За сайн байцгаана өрх үзэгчтэй эргэцэн хөтөч ээлжит нэвтрүүлгээ толиулж байна. За бид өмнөх дугаараараа иргэдээс ирсэн санал гомдлоос үндэслэн хөдөлмөрийн харилцааны талаарх мэдээлэл сурвалжлагыг бэлтгэж хүргэсэн бол энэ удаа гэрээ хэлцэл, гэрээ гэж юу хэлдгийг, гэрээний ямар хэлбэрүүд байдгийг, эргээд гэрээ байгуулахдаа юун дээр анхаарах ёстой, юун дээр алддгийм бэ гэдэг талаарх мэдээлэл сурвалжлага, асуулт хариулт зохиомжийг та бүхэндээ хүргэх гэж байна. Гэрээ гэдэг нь хоёр буюу хэд хэдэн этгээд тодорхой асуудлаар бие биедээ буюу гурав дахь этгээдийн өмнө ямар нэгэн үүрэг хүлээх талаар тохиролцож хуулийн дагуу үйлдсэн бичиг баримтыг хэлнэ. Мөн хоёр буюу түүнээс дээш талуудын хоорондын альва зөвшөлтсөл хамтын тохиролцоог баталгаажуулахын тулд үйлддэг албан бичгийг гэрээ гин хэмээн тодорхойлсон байдаг. Гэрээг заавал бичгээр үйлдэх албагүй бөгөөд аман хэлэлцээр байгуулах тохиолдол байдаг боловч энэ нь төдийлөн албан ёсны гэрээ болж чаддаггүй. Гэрээ нь үндсэндээ тухайн хамтын үйл ажиллагаанаас үүсэх магадлалтай альва гим хохирлыг нөхөн барагдуулахад чиглэсэн бөгөөд талуудын үүрэг хариуцлага ямарваа ажлын гүйцэтгэгдэх хэн хэмжээг тодорхойлсон байдаг. Иргэний хуулийн гэрээний хувьд нэг 3 хэсэг ангилагддаг юм аа. Нэгдүгээрт нь бусдын өмчлөлд эд хөрөнгө шилжүүлэхтэй холбогдсон гэрээний үүрэг байдаг. За энэ гэрээний дотор юу ордог вэ гэхээр нэгдүгээрт нь худалдуулах гэрээ ордог. Дээр нь бэлгэдлийн гэрээ ордог. За зээлийн гэрээ ордог. За энэ 3 багц гэрээ ийм нэг бүлэг гэрээ байдаг. За дараагаар нь яадаг вэ гэхээр бусдын эзэмшил ашиглалтанд эд хөрөнгө шилжүүлэх тэй холбогдсон гэрээний үүрэг гэж байдаг. Энэ гэрээ гэсэн үг. За энд бол үндсэндээ бол эд хөрөнгө хөлслөх гэрээ, санхүүгийн түрээсийн гэрээ, гадаад үгээр хэлэх юм бол лизинг гэж байдаг тийм ээ. За дээр нь франчайз, марчин дайз гэсэн ийм гэрээнүүд ордог. Орон сууц хөлслөх гэрээ ордог. Түрээсийн гэрээ ордог. За түрээсийн гэрээ дотроо бол одоо хөдөө аж ахуйн зориулалттай газрын түрээс гэсэн ийм зүйл ордог. За манай таяа бас хийгддэг. За эд хөрөнгө үн төлбөрөө ашиглах гэрээ гэдэг. За ийм үндсэн гэрээнүүд бол энэ гэрээний юунд хамаардаг. Гэрээний хамгийн чухал шинж чанар нь нэг тал санал гаргаж нөгөө тал нь тухайн саналыг хүлээн зөвшөөрөхөд оршдог. Гэхдээ гэрээний дотроо гаргаж буй саналд тулгуурлан нэг талт болон хоёр талт гэсэн хоёр янзын хэлбэртэй байж болно. Жишээлбэл гэрээний нэг тал байшингаа зарж нөгөө тал тодорхой үнийн дүнгээр тухайн байшинг худалдаж авахар тохирсон бол нэг тал нь байшин зарах санал гаргаж нөгөө тал нь мөнгө өгөх санал гаргаж байна гэж үзэн энэ нь хоёр талт гэрээ болж байгаа юм. Харин нэг талт гэрээний нэгэн тод жишээ бол шагнал урамшууллын хэлбэр. А тал иргэний үнэлэхийг гээгдүүлсэн бөгөөд Б талд тухайн зүйлийг олсон тохиолдолд шагнал өгөхөөр санал гаргана. Энэ тохиолдолд Б тал нь ямарваа хариуцлага хүлээхгүй бөгөөд хэрвээ А талын заасан нөхцөлийг биелүүлбэл тус гэрээ үйлчилж А тал үүргээ хүлээж мөнгөн шагналаа гардуулах шаардлагатай болж байгаа юм. Гэрээний хэлбэрийн асуудал чухал байдаг. За зарим гэрээ хэлбэрж хүртсэн бол хүчин төгөлөөр бус болчдөг. Тухайлбал гэрээг амаар уу бичгийн хэлбэр байгуулдаг. За хуульд бичгийн хэлбэрээр байгуулна гэж заасан. Эсвэл яг энэ гэрээн дээр үзлээд бичгийн хэлбэрээр байгуулахад нь гэрчлэгдсэн буюу батлагдсан гэрчлэгдэхгүй гэсэн тийм ээ гэрчлэгдэх эргүү заасан. Тэг хууль тодорхой зохицуулт өгөөгүй ийм бас гэрээнүүд байдаг. Тухайлбал одоо үйл хөдлөх хөрөнгийн худалдаад авахад заавал бичгээр байгуулна. Бичгээр байгуулвал хүчин төгөлдөр бас болдог. Дээр нь гэрчлүүлэх хэрэгтэй, нотариудын байгууллага гэрчлүүлэх хэрэгтэй. Гэрчлүүлээгүй бол хүчин төгөлдөр бас болдог. Ийм хэлбэр журмыг тогтоож өгсөн байдаг. За аман гэрээг бол бас учир дутагдaltaй байдаг. Зээл олгыг хэлдэг тийм ээ. Дутагдлаач яг ер нь бол бас хэлбэрийн үед асуудал байдаг. Зээл олгыг гэхэд аман гэрээгээр анз тогтоохоор талууд хоорондоо тохиролцсон нөхцөлд за яг би хүлэмжшөрөөд өгвөл болно. Гэтэл чинь яадаг вэ гэхээр маргаан гараад төлөн төлөхүүдээр дуулах юм бол хил аман гэрээгээр байгуулагдсан бол анз авах эрхгүй болчдөг.
гэх мэтчлэнгийн. За энэ гэрээний хэлбэр агуулга дээр нь батгаатай юу баталгаагүй гэх мэтчлэнгийн зүйлүүдийг маш их сайн судалж уншиж ийж мэдж ийж ингэж гэрээ байгуулах ёстой. Би нэг найзтай мөнгө зээлүүлсэн. Хаяал утсаар холбогдож мөнгөө хизээ эргэж өгөхийг нь лавладаг. Бидэнд бичгээр хийсэн гэрээ байхгүй. Утсаар ярих бүртэл мөнгийг чинь өгнө л гэдэг. Одоо болтол би мөнгө авч чадаагүй л байна. Ийм тохиолдолд би яах вэ? Танаас мөнгө зээлсэн зээлдэгч гэрээнд заасан хугацаанд төлбөрөө төлөхөө илэрхийлэхгүй байгаа тохиолдолд таны хувьд иргэний журмаар зээлийн төлбөрөө нэхэмжлэхээр шаардлага гаргах эрхтэй. Зээлийн гэрээг заавал бичгээр байгуулахыг шаарддаг бөгөөд хүү шаардаагүй зээлийн гэрээг амаар байгуулж болно. Та мөнгө зээлэхдээ дансаар мөнгө шилжүүлсэн бол нэхэмжлэлтэй дансны хулгайгаар хавсаргах боломжтой. Нэхэмжлэлээ зээлдэгчийн оршин суугаа газрын хаягаар дүүргийнх нь иргэний хэргийн анхан шатны шүүхэд гаргаарай. Өнөөдөр иргэд хоорондоо мөнгө зээлдэх үзэгдэл хэвийн болжээ. Зээлүүлсэн мөнгнөөс үүдэн найз нөхөд битгийхэл төрөг төрөсдийн хоорондын харилцаанд үл ойлголцол үүсч улмаар дайсагналцах нь энүүхэнд болсон. Зээлийн гэрээг заавал хийх ёстой юу? Хийвэл ямар хэлбэрээр хийх нь зөв бэ? За сайн байцгаана уу. За ямар материалын үйлчлэг авах гэж байна? Тэр нөгөө нэг хар багасаа найзууд тахгүй. Тэгээд би найзаасаа 10 сая төгрөг зээлтэй. Тэгээд харин энэ зээлийн амаар хийсэн дээр юм уу? Бичгээр хийсэн дээр юм уу? Тэгээд таас асуух гэдэг. Яавал дээр юм бол. За зээл өгж байгаа зээл маань хүүтэй юу? Хүү алдан тооцож гэрээндээ туслахаар уу? Тэгвэл бичгээр хийсэн зөв. Ягаад гэвэл бичгээр хийгээгүй тохиолдолд хүү буюу алдангаа алдах авч чадахгүй болох юм болж болох. Бичгээр хийх нь оновчтой. Зөв. За би гэрээгээ их өмнө та хоёроо бүртгээд тэгээд гэрээгээ хэдүүлэн шивж бэлдээ да. За манай нотариудын үйл ажиллагаа цахим хэлбэр чилжээд энэ оны эхнээс шилжсэн. Тэгээд одоо үйлчлүүлэгчдийнхээ хувийн байдлыг тогтоохын тулд бид нэр хурууны хийг уншуулж олно. Эсвэл цахим үнэлэхийг уншуулж хувийн байдлыг нь тогтоож байгаа. За энэ дээр төгрөг мөнгө дотроо төгрөгөөр зээлдүүлнэ тий. За зээлдүүлэх хугацаа нь хэдний өдрөөс эхэлж зээлээ? Өнөөдрөөс эхэлж. Зээлийн хэмжээ 10 сая төгрөг. Төгрөгөөр үү тий мөнгө тийм ээ. За хүүтэй юу? Хүүн хэдэн хувь юу? 3%. За барьцаатай хийх үү? Зээлийн гэрээгээ барьцаагүй хийх үү? Барьцаагүй битээ барьцаагүй. Ер нь бол зээлийн гэрээг хийхдээ барьцаатай хийх юм бол та нар зээлдүүлсэн төлбөрөө бас тухайн барьцаа хөрөнгөнөөс өөрийн гүйцэтгэлийг хангуулахаар гаргуулахад бас хэлбэр төхөн байдэн шүү дээ. Дараа бас ийм гэрээ хийвэл бас та нар мэдээд авчих хэрэгтэй юм байна шүү. За алдан гэдэг нь бол гэрээнд заасан хугацаа хэтрүүлсэн тохиолдолд хоног тутамд гүйцэтгэх үүргийн дүнгийнхээ зохих хувийг хуваар тооцдгийг. Тэгэхээр дээдл нь 0.5% гэж хуулинд байж байгаа. 0.3-аас 1-ээс 5 хүртэл айлын сонгох уу? 0.5. Шууд хоног тутамд. Тий, хоног тутамд гүйцэтгээгүй өөрийн дүнгийнхээ 0.5%-аар алдан тооцноо. Хэтрүүлсэн хоног тутамд. Тий, хэтрүүлсэн хоног тутамд гүйцэтгээгүй өөрийн дүнгийнхээ дүнгээсээ 0.5%-аар тооцно гэсэн. Хэрвээ энэ гэрээтэй холбоотой маргаан гарах юм бол харилцан зөвшөлтсөж төлөх асуудлыг шийдэх бах та нар тийм ээ. Гэтэл цаашаа зөвшөлтсөж хүрээгүй тохиолдолд шүүхийн журмаар шийдвэрлүүлэх үү? Бас үгэл маргах журмаар шийдвэрлүүлэх үү? Энийг бид нэр бас сонгоно да. Шүүхээр шийдвэрлэв. Шүүхээр шийдвэрлсэн. Шүүхээр гэж үзэж байгаа юм. За би энэ дээр нэг тайлбар хэлчихье. Шүүхийн журмаар шийдвэрлүүлнэ гэдэг дөрвөн практикт ихэнх иргэд тэгдэг л дээ. За энэ нь бол шүүхэд нэхэмжлэл гаргаад тийм ээ. Тэгээ шүүхийн шийдвэрээр уг асуудлыг шийдвэрлэхийг хэлж байгаа. Үл маргах журмаар гэдэг нь бол нотариод мэдэгдэх хуудас гэж юм бичдэг байгаа. За энэ төлбөр төлөгч нь буюу та нар одоо энэ гэрээний хувьд бол зээлдүүлэгч зээлж авч байгаа зээлдэгч нэ шүү дээ. Тэгээд төлбөрөө зохих гэрээнд заасан зохих хугацаанд төлж чадаагүй тохиолдолд мэдэгдэх хуудас бичүүлье гэсэн хүсэлтийг нотариудад гаргаж ирж болно. Тэгэх юм бол нотариуд одоо
шинжилгээ хийж үзээд зээлийн гэрээндээ үл маргах журмаар гэдэг тохиролцоо хийсэн тохиолдолд төлбөр төлөгчөөс мөнгө болон эдийн бус хөрөнгийг гаргуулахаар ийм мэдэгдэх хуудсыг бичиж болно. Тэгвэл одоо цаг хугацааны хувьд бол шүүхийн шийдвэрээр сонгосноос илүү хурдан Үл маргаж журмаар сонгож болно. болно тийм. За тэгвэл шүүхийн журмаар шийдвэрлэхийг үл маргах журмаар болгочих. За дэмнэх оруулахад алж. За жоохон хийж. За зээлдэгч мангаараас гэж. Чинь хураамж нь юу хэд үйдэг бол? Хураамж нь бид 200 яамны сайтын баталсан тарифаар нотариуд болгон ажиллах нь яа гэм тариф төр цаана самбар дээр хадаатай байж байгаа. Тэгэхээр та 10 сая төгрөг бол 10,000 болно. Тийм. Энэ гэрээнийхээ юм дотор үнийн дүн байдаг шүү дээ бичсэн. Одоо өнөөдөр зээлийн гэрээний хувьд банкны зээл, за дээр нь банк санхүүгийн байгууллагын зээл, дээр нь хадгалан зээлийн оршооны зээл ингээд улсууд маш их ярьдаг болж хөө өндөр байна энэ гэдэг. Гэхдээ энэ зээлийн гэрээний мөнгөний эргэлтийн асуудал өнөөдөр Монголын ард түмний хэрэгцээг хангаж дийлэхгүй байгаа. Тийм учраас улсууд барьцаалан зээлдэх газар руу явдаг. Барьцаалан зээлдэх газар тий нөгөөдг чинь нөхөж өгдөг. Дээр нь иргэд хоорондоо зээлийн гэрээ болж мөнгө зээлдэг. За тэгэхээр иргэд хоорондоо зээлийн гэрээ болгоход бичгийн ба бичгийн бус хэлбэрийг дээр нь хүүтэй ба хүүгүй зээл гэж болно. Хүүтэй ба хүүгүй зээл өгсөд дараагаар яадаг вөхлөөр тухайн гэрээ гэдэг бол өөрөө талуудын хөлөөс маш том үүрэг. Хугацаанд өгөх ёстой. Дээр нь ямар нөхцөл тогтоосон нөхцөлөө биелүүлэх ёстой. Энэ журамж өсчих юм бол нөгөө талдаа хариуцлага, иргэний гэсэн хариуцлага гэж хэлэх юм уу да. Ганц алдан гэдэг төрлөөр юм хүлээдэг. Дээр нь охирол үүсэх юм бол охирлыг бүрэн арилгадаг. Ийм л журамтай. Тэгэхээр гэрээ гэдэг маань өөрөө эргээд хуйлтайхан адилхан тэнцүү ийм хүчин чадалтай албан бичгтээ гарын үсэг сурж юм шүү гэдгийг иргэд ойлгох ёстой. Ламбард надад мэдэгдлгүйгээр миний барьцаанд тавьсан хөрөнгийг зарсан байна. Энэ зөв үү? Таны мэдвэл зохих хуулиас иргэний хууль 286 дугаар зүйл барьцаалан зээлдэх журмаар зээл олгох. 286-гийн 3. Зээлдэгч зээлсэн мөнгө болон түүний хүүг хугацаанд нь буцаан төлөөгүй тохиолдолд барьцаалан зээлдэх газар барьцаалагдсан хөрөнгийг худалдан борлуулах замаар үүргийг хангуулах тухай зээлдэгчид нэн даруй бичгээр мэдэгдэнэ. Ийхүү мэдэгдснээс хойш 10 хоногийн дотор зээлдэгч үүргээ гүйцэтгэгээгүй бол барьцааны зүйлийг комиссийн буюу дуудлага худалдаагаар худалдаж борлуулсан үнийн дүнгээс үүргийг хангуулж үлдсэн мөнгийг буцаан олгоно. 286-гийн 4. Барьцаалан зээлдэх газар нь гэрээний хугацаанд барьцааны зүйлийн бүрэн бүтэн байдлыг хангах үүрэгтэй. Харин уг зүйлийг өмчлөх болон бусад хэлбэрээр захиран зарцуулах эрхгүй. Би хоолны газар түрээслэн ажилладаг юм. Түрээслүүлэгч маань харин өөр хүнээс түрээслсэн газраа надад давхар түрээслүүлсэн байна. Хэдийгээр би түрээсийн мөнгөө цаг тухай бүртэн төлдөгч түрээслүүлэгч маань цаашаа нөгөө хүнд нь өгдөггүй байжээ. Тиймээс үндсэн эзэн нь саяхан ирж манайхтай хийсэн түрээсийн гэрээг цуцалж байраа суулгахыг шаардлаа. Энэ тохиолдолд яах ёстой вэ? Таны мэдвэл зохих хуулиас иргэний хууль 323 дугаар зүйл дамжуулан түрээслэх. 323-ийн 1. Гэрээнд өөрөөр заагаагүй бол түрээслэгч түрээсэлсэн эд хөрөнгийг гагцхүү түрээслүүлэгчийн зөвшөөрөлтөөр дамжуулан түрээсэлж болно. 323-ийн 2. Дамжуулан түрээсэлсэн эд хөрөнгийг анхны түрээслүүлэгчийн зөвшөөрснөөс өөрөөр ашигласны үр дагаврыг дамжуулан түрээслэгч нь анхны түрээслүүлэгчийн өмнө хариуцна. Энэ тохиолдолд анхны түрээслүүлэгч дамжуулан түрээслэгчийн ашиглах эрхийг дуусгар болгохыг шаардах эрхтэй. Таны хувьд түрээсийн гэрээний үүргээ биелүүлж байсан тухайга анхны түрээслэгчид мэдэгдэх хэрэгтэй. Та өмчлөгч буюу анхны түрээслэгчид дамжуулж түрээсэлсэн этгээдтэй хийсэн гэрээгээ цуцлаад зөвхөн үндсэн түрээслэгчтэйгээ дахин гэрээ байгуулах санал тавьж болно.
Анхны түрээслэгч дамжуулагчтай хийсэн үндсэн гэрээгээ цуцлбал таны ч гэрээ давхар цуцлагдана гэсэн үг. Гэрээнд ямарваа заалт дутуу байх тохиолдол гардаг бөгөөд тухайн заалтын дутуугаас үүссэн маргааныг шүүхээр шийдвэрлүүлэх тохиолдол гардаг. Гэрээнд заавал байх шаардлагатай тогтсон гэж хэлж болохоор хэд хэдэн заалтууд байдаг. MDS Hamlex хуулийн фирмийн бэлтгэсэн дараах бичлэгээс энэ талаарх мэдээллийг авч болно. барьцаа ан залданг дэнчин гэл ингээд явдаг ч тийм ээ. Эд хөрөнгө өмчлөлт нь шилжүүлэх гээд энэ бүгд чинь нийлээд гэрээний үүргийг хангах арга гэж иргэний хэрэгцээ тодорхойлогддог. Яагаад хангах арга гэж байгаа юм бэ гэвэл барьцаалсан тухайн этгээд үүргээ гүйцэтгээгүй, зохисоор гүйцэтгээгүй, санаатай юу болгоомжгүй, эсвэл эрх зүйн эдийн засгийн эрсдэлд орсон ч юм уу тийм ээ. Энэ нөхцөлд үүргээ гүйцэтгэх боломжгүй болсон. Гэх мэтлэнгийн агуулгаар явах гэхээр эхний ээлжинд үүргийн гүйцэтгийг хангах хөрөнгө. За үүргээ гүйцэтгэж чадахгүй бол оронд чи энэнийг өгнө. Энийний чи үнийн дүнгээс таны үүргийг гүйцэтгүүлнэ. Орон суусан барьцаа тавьсан байх чинь тэрээс чинь худалдаад за яаж одоогийн Монголын парактаар нэг удаа худалдлаа, дуудлага худаанд хүн ирсэнгүй, хоёр удаа худалдлаа, дуудлага худаанд бас гөөгдсөнгүй, гурав дахь удаанд үүнийг хямдруулаад зарчих гэсэн магадaltaй. Тэгээ барьцааны нэг аюулны юу гэхээр тухайн 100 сая төгрөгөнд орон сууц барьцаалсан бай гэж бодъё. Тэгээ тэн дээр хүү юу нэмэгдээд 300 мянган төгрөгийн 300 сая төгрөгийн үнэтэй орон сууц байлаа гэж чинь дуудлага худалдаа хямдруулсантайгаа нийлээд 100 сая төгрөгийн өрөнд аваачих магадaltaй. Тэгээд дээр нь бас өртөө үлдэх магадaltaй. Ягаад гэвэл үнийн дүнгээр тэр этгээдийн 100 сая төгрөгийг төлөх ийм боломжгүй нөхцөлд тэрийг худалдаж үнийн дүнгээс нь гаргуулад дээр нь бас өртөө үлдэх. Ийм магадaltaй учраас барьцаа гэдэг бол маш аюултай гэхээсээ илүү хоёр талтай. Нэгдүгээрт нөгөө барьцаалж байгаа этгээдэд хүндээ бол өөргөө зохисоор гүйцэтгэхгүй аюултай. За нөгөө барьцаалагч этгээдэд явахад барьцаалагч иргэн хуулийн этгээд аливаа банк аливаа байгууллагад бол тухайн барьцаагаар өөрийн гүйцэтгэл хангуулах найдвартай ийм арга юм аа. Гэрээг хууль эрх зүйн хүрээнд бичгээр үйлдэх нь таныг эрсдлээс хамгаална гэдгийг байнга санах хэрэгтэй. За гэрээ маш олон хэлбэрээр хийгддэг талаарх мэдээллийг бид бас та бүхэнд хүргэлээ. Мэдээж худалдан авах, түрээсийн, зээлийн гэрээгээд иргэд бидний өдөр тутмын амьдралд тохиолддог хийгддэг гэрээнүүдийн талаарх мэдээллийг бас хүргэлээ. Ер нь гэрээг хийхдээ юуг анхаарах ёстой вэ гэдгийг ч бас энэ нэвтрүүлгээрээ бид хүргэлээ. Ингээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг үүгээр өндөрлөж байна. Эх 7 хоногийн эрх зүйн хөтөч нэвтрүүлгээрээ иргэн уулзъя. Баяртай эрхэм үзэгчтэй.